Эдийн засгийн тогтворгүй байдлаас болж орон сууцны зах зээл хуналтад ороод байгаа. Тэгвэл зах зээлд нөлөө үзүүлж байгаа. Тэнхлэг зууч компаниас өнгөрсөн 10 дугаар сард гаргасан орон сууцны үнийн индексийн үр дүнг танилцууллаа. Судалгааны дүнгээр өнгөрсөн сард орон сууцны үнийн ерөнхий индекс 1.1% гарсан байна. Энэ нь өмнөх сараас 116% буурсан дүн юм байна. Ерөнхий индексийг ихэнх үетэй харьцуулахад 4.1%, өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад 5.6% буурсан байна. Тэгвэл ипотекийн зээлэр дамжин борлогдох орон сууцны үзүүлэл ямар байгааг ийхүү мэдээллээ. Манай орон сууцны зах зээлийн хувьд бол өстой ипотекийн зээлээс маш өндөр хамааралтай байдгийг та бүхэн мэдэх бах тийм. Тэгэхээр 10 сарын борлуулалтын хувьд ч гэсэн бид нар ингээ харахад ипотекийн зээл баг зэрэг одоо цогцлон байдалд орсонтой холбоотойгоор 10 сарын борлуулалт бол маш одоо 30 гаруй хувиар буурсан байгаа өмнөх сартай харьцуулахад. За өнгөрсөн оны мөн үе буюу өнгөрсөн оны 10 сартай харьцуулт мөн адилхан 30 гаруй хувиар буурсан. Энээс өмнө бол эдийн засаг хэдийн хүндрэлтэй байсан ч гэсэн юу гэдэг нь тодорхой хэмжээний одоо жигдхэн борлуулалттай яваад исэн бол 10 сард бол маш өндөр хувиар буур 30 гаруй хувиар буурсан нь яг ипотекийн зээлээс хэд их хамаарч байгаа вэ гэдгийг харж байгаа. Өнөөдрийн байдлаар захиалга авч байгаа 43,000 айлын орон сууц байна. Үүнээс 28,000 айлын орон сууц нь ашиглалтад оржээ. Ашиглалтад орсон орон сууцны 77 орчим хувь нь борлуулагдсан байна. Тэгэхээр энэ сарын хувьд ч гэсэн бид нар яг энэ зах зээл дээр гардаж одоо зурчлын үйл ажиллагаа явуулж байгаа хүмүүсийн хувьд ч гэсэн ажиглалтаар яг нэгцэн тоо бол гараагүй байна. А зүгээр юу гэдэг нь одоо байгаа ажлаа явуулж байгаа ажиглалтаас харахад ч гэсэн ерөнхийдөө бол зээл одоо олголт жоохон одоо баг хэмжээтэй байгаа ч гэдэмүү тэгтрэлт нь одоо жоохон удаашралтай байгаа гэдэмүү тэрнтэй холбоотойгоор бол ерөнхийдөө болсон дээр бол жоохон удаашралтай байгаа. Ипотекийн зээлд хамрагдах хүсэлтэд иргэд банкнд хүсэлтэд гаргасаар байгаа. Угтаа бол 6,600 ашиглалтад орсон орон сууц эзнээ хүлээж байгаа юм аа. За гэтэл их үсэр байхгүй гэх нэрийдлэр хоошлуулсаар байна. Засгийн газрын зүгээс гаднаас валютын их үсэр оруулж ирж байж шийднэ гэдгээ мэдэгдээд байгаа юм аа.